Энэ болсон болоогүй лайв хийдэг хүмүүсийн бичлэгийг одоо над руу явуулаад хаа болмоор байна. Мэдээж одоо өөрсдөө бүгдээрээ л юу байх л та. Эх орондоо тэгэл одоо бас нэг санаан зовсон ламдтал хийдэг байх. Гэхдээ би та нарт айгүй удаан хэлж байгаа. Би ер нь нэг лайв хийдэг их орныхон төлөө гэж дуугардаг. А ян зүрийн одоо бүлэг хөдөлгөөн холбоо гэд нийт 75 юуг судалсан. Тим хүмүүс хувь хүн болон холбоо бүлэг эднэрийг судалсан. 78-ыг одоо Монгол улсын төлөө их орно гэж дуугарж байгаа. За ян зүрийн одоо энд ч хор гарлаа, инглээ тэглээ, Монголыг ингэж аллаа, таллаа гэж байгаа 78 хүн болон холбоод юмыг судалсан. Наш нарийн
2 жил шахуу судалсан. Жил 6 7 сар шахуу судалсан. За бүгд ардаа эзэнтэй захиалагчтай тарих угаагч. За эсвэл зүгээр нэг одоо Оросын талыг баримтлагч нар за хятадыг харлуулагч, Америкийг харлуулагч. За эсвэл хятадыг дэмжигч нар Оросыг харлуулагч талынхан. За эсвэл одоо Орос хятад хоёрыг муулж Америкчуудыг одоо хамгийн сайн сайхан үнд орон шудраг үндэстэн шудраг шүүхтэй энтергээд Америкийн нэгдсэн улсыг магтан дуулж та нарын тархийг угаах үүрэг хүлээсэн цаанаасаа их баг хэмжээгээр санхүүждэг дандаа ийм хүмүүс. За эсвэл одоо Монгол дотроо бол ардчилсан намынхан эсвэл ардын намынхан. За эсвэл энэ хоёрын одоо иритингийн унгаж хоёулынгийн одоо хагралдуулж муулж дундаас нь оноо цогцоолох гэж байгаа одоо Женкогийн бүлгийнхэн эсвэл хүн намынхэн дараагийн сонгуульд олон сурдал авахыг одоо мэрэж ажиллаж байгаа хүн нам амчин иймэрхүү одоо намуудын санхүүжилттэй ийм хүмүүс байдаг юм аа гэдгийг би таанарт маш олон удаа хэлсэн. Ийм ч учраас одоо ямар ч одоо ёс зүй байхгүй ирээ цэргүүгээр би таанарт хилдэг. Яа зөвөөсөө ичих болчрахаагүйгээр яг одоо цагтаа бол таанарт итгэж болох, таанарын итгэж болох цорын ганц хүн би байна гэж би хилдэг. Би одоо альж талд нь ч байхгүй. За мэдээж одоо ямарваа нэгэн намыг дэмждэггүй, ямарваа нэгэн одоо шашин шүтлэггүй байх нь бол тийм бахархаад ахаар зүйл үл биш. Ер нь нилээн тийм тэнэгдүү мангардуу хүмүүсийн л ажил. Ямарваа нэгэн шашныг одоо шүтэж, тэ дагаж, одоо даган баясах нь дотоод амар амгалан л юм. Амар амгалан л байх. Бүх шашны шудраг зүв байх. Тухай. Зүв буруу нүгэл буйны дэнсийг мэддэг. Буруу үйлээ хазаарладаг. Зөв үйлийг хийж буйны мөрөөр явахыг л заасан байдаг. За ямарваа нэгэн намыг дэмжих нь бол өөрийн одоо дотоод итгэл үнэмшил. За тэр намын үзэл баримтлыг судлаж мэдсэн хүний зан. А манайхын ихэнх нь тэр намын одоо концепц гэдэг те үзэл баримтлыг мэдэхгүйгээр тэр намын цаад санхүүжилтийг мэдэхгүйгээр тэр намын цаад зориг санааг ойлгохгүйгээр шууд одоо ямарваа нэгэн инфлюенсер те нөлөөлөгч нэрээр дамжуулан өөрийнх нь хайртай жүжигчин худалдаж авсан намынхан өөрийнх нь дуртай одоо хүндэлдэг жүжигчнэр ч юм уу дуучнаар дамжуулж тэр хүний тархийг угаалгаж байгаа. Ийм юмд автаа бай. За лайв хийсэн хүн болгон зүг бишээ. За одоо хамгийн ойрын жишээ саяхан одоо намайг магтаал тань таныг муу хэлээгүй л гээд байгаа Хүннү Монголыг би дуртана. За Хүннү Монгол бол хятадуудыг муулдаг. Орсуудыг ч адилхан муу хэлнэ. Ер нь Орос Монгол хоёрт Орос хятад хоёрт бол монголчуудыг дургу байх сонирхолтой. За Хүннү Монголын цаад зорилго бол та нарын тархийг угаах зорилго. Тэр яах гэж тархи угааж байна гэвэл Америкийн нэгдсэн улсыг хүлээн зөвшөөрөх. Америкийн нэгдсэн улс бас хамгийн гайхамшигтай улс. Хамгийн шудраг шүүхтэй, хамгийн ардчилсан ийм сайхан улс. За Америкчууд бол яг шудраг үнэн гэдгийг одоо хуулан таниулах ийм үүрэг хүлээсэн хүн. Ер нь бол Америкийн нэгдсэн улсад ажиллаж амьдарч байгаа ийм хүмүүсийг маш нарийн судалж байгаад тэд нэр олж болгодог. За манай жүжигчин шүүдэр цэцэг бол Америкийн нэгдсэн улсын тэр тусгай алба ч юм уу тийм тагнуулын байгууллагын хүнтэй одоо тийм цохомл гэр бүл болж шоу удаж өсвөр насныхныг одоо харийн хүнтэй суухад ямар гоё байдгийм бэ гэсэн сэтгэл зүйг нь бэлдэж өг. Ийм аимшигтай хортой үйл ажиллагааг хийж байгаа. За тэр лантун дохиогийн ганж авахлан бол одоо хүчрхийл дөрцөн хүүхдүүдийг хамгаалах нэрээр Монголын өв соёлыг таслах энэ
зүйлийг зохион байгуулж байгаа. Хүүхдүүдийг Христэд итгүүлэх, Христч юм болох. А Лантон дохойвол өөрөө Америкийн нэгдсэн улсын бүртгэлтэй аж ахуй нэгж. Тийм ч учраас тэр одоо гадаадын шилдэг ажилтнаар шалгарч одоо Вашингтонд цагаан ордонд очиж шагналаа авсан байдаг. За манайхан лайв хийж байгаа хүн болгонд одоо итгэмээргүй байна. Хамгийн гол нь энэ хүн Монгол улсын төлөө юу хийсэн юм бэ? Лайв л хийгээд идэг. Лайв л хийгээд идэг. Лайвын үзэл хөө үний юм ярьж ин өө шудраг хүн байна гэл амдаара ганц уулзаж таван үг сольж үзэгөө ичиж ийм гинэн байха болмоор байна манайха. Монгол улсын төлөө, Монгол улсын эрх ашигын төлөө, Монгол улсын тусгаах тогтнолын төлөө, Монгол улсын үндэсний аюулгүй байдлын төлөө, ирээдүйн төлөө, та нарын төлөө, өөрийнхөө төлөө, бидний төлөө энэ хүн яг юу хийсэн бэ гэдэг хамгийн чухал. Хамгийн гол нь одоо би зүгээр бодит жишээ өөрөөрөө ярьчих. Бодит жишээ өөрөөрөө ярьчих. За, надад бол ярих юм байна. Жишээлбэл өнөрөө за сэтгүүлч өнөр цэцэг яг Монгол улсын төлөө юу хийсэн? Орлоо мөнх эрдэн, лайв ч мөнх эрдэн, та нарын хайртай хүү. Тэр яг Монгол улсын төлөө, Монголын ирээдүйн төлөө яг юу хийсэн юм бэ? Лайв ч мөнх эрдэн. Зүгээр л лайв гэж орлоод ирсэн. За, та нарын хайртай хүү, эх орны хүү, нөгөө ган очир. Яг Монгол улсын төлөө юу хийсэн? Яг бодтой барьж аваад нүдэнд харагдахаар юу хийсэн? Зүгээр л лайв хийж хин нэгнээс мөнгө авч та нарын тарихийг угаасан. За, одоо Юмжир Дулам лайв гэдэг олон дагагчтай. Юмжир Дулам Монгол улсын төлөө яг юу хийсэн? Баахан түүнийг пистагаар нь дуудсан, баахан түүнийг хараал жатах хийн гэсэн ийм л хүн. За, та нарын хайртай дагдаг Чингис хаан Монгол улсын төлөө яг юу хийсэн? Яг юу хийсэн? Ирээдүйн төлөө, үндэсний аюулгүй байдлын төлөө юу хийсэн? За, та нарын хайртай өөлөн их өнөр чимэг надад төрийн шагнал өгөөч гэж уйлаад идэг. Тэр та нарын ирээдүйн төлөө, үр хүүхдүүдийн төлөө яг юу хийсэн бэ? Хэдэн төгрөг зарцуулсан тэд нэ? Та нар хийсэн юмын бод зүгээр хинч лайв хийж чадна. Хөөхийн нөгөө мөн адг юм осорч ямаа. Хүүсээ андуураад өөрийгөө ир юмэ ялгахаа байсан. Осорч ямаа хүртэл лайв хийж чаддаг. Тэм. За, би өөр дээр ярэ. Би Монгол улсын төлөө юу хийж байна? Манай дэмжигч нар намайг мэдж байгаа. Би энэ өрөөг түрээслсэн. Энэ өрөөг би түрээслээд би тогтчулж эхэлсэн. Өөрийнхөө мөнгөөр. Өөрийнхөө мөнгөөр би энэ өрөөг тогтчулж эхэлсэн. Тэм. Өөрийнхөө өрөөг би ингээд тогтчулж эхэлсэн. Өөрийнхөө мөнгөөр. За, ингээд тайз майза хэрэг болохдоо би үзэгчдээсээ үнэхээр одоо мөнгө дутсан учраас би үзэгчдээсээ одоо хандуу гооч эхэлсэн. Ингээд би Соёнбоо 100 айлд хийлгсэн. Цус цэвэр нэр цэвэр. Энэ Соён Моёмбиг нөх хөдөлмөрийн багш саруулах маань хийж өгсөн. За, энэ бойдинг би наран тул зах дээрээс бойдин хийж зардаг хүмүүс дээрээс очиж авсан. Энийг би интернетийн зараас энэ ширээг авсан. За, ингээд техникээ цуглуулсан. За, ингээд би юу хийсэн бэ? За, энийг нэг нөх энэ далбааг бол Монгол улсын далбааг бол нэг хүн авчирч өгсөн. Манай Аранга нэг залуу авчирч өгсөн. За, ингээд гэрэл техникээ би цуглуулсан. Өөртөө байгаа хамгийн мөнгөө зарцуулсан. За, энэ дээр нэг зохиолч охин маань суудаг. За, энэ дээр бас нэг зохиолч маань суудаг. За, энэ бол миний ширээ. За, энэ компьютерыг авахд бол би 20 сая төгрөг зарцуулсан. Монтажийн компьютер. За, ингээд би өөрийнхөө бүх мөнгийг ард иргэдээсээ гуйсан мөнгөөрөө би одоо камертаа тоноглол дуран муран камер амир авахд нэмэрлсэн. Ингээд би нэвтрүүлэг хийж эхэлсэн. За, цус цэвэр нэр цэвэр нэвтрүүлэг. Ганцаараа лайв биш. За, энэ бол манай эвлүүлэгч юун дээр суудаг.
Давинчи дээр монтаж хийдэг. Манай эвлүүлэгчийн ширийн үе чинь. За. За энэ самбар дээр бол бидний ажлын төлөвлөгөө гардаг. За ингээд би эвлүүлэгч зураглаач одоо ингээд сэтгүүлч цалинжуулсан. Сар болгон одоо надад 5 сая төгрөг хэрэг болдог. Ингээд цалинжуулаад би нэвтрүүлгээ хийж эхэлсэн. За нэвтрүүлгээрээ бол би мэдээж бодлоготой ажиллаж байгаа. Эхлээд үе үеийн сэхэтнүүд Ахмад буурлуудынхаа үгийг сонсох. Одоо хятадуудын бидний одоо мөнхийн дайсан хятадуудын биднээс давуу нэг тал байгаа юм. Тэр бол ахмадуудаа сонсдог. Хятадууд ахмадуудынхаа үгээр явдаг. Хаа байсан хэдэн 100 мянган жилийн өмнө, хэдэн мянган жилийн өмнө амьдарч байсан күнзийнхаа сургаалыг одоо хүртэл бид нар барьдаг. Гэтэл одоо монголчууд ахмадуудаа сонсгоо байцсан. Тэр хэдэн 100 жилийн өмнө амьдарч байсан буурлынхаа сургаалаар биш байтугай аавынхаа сургаалыг сонсгоо байсан. Тийм биз? Бидний алдаа бол хөксчүүлийнхэн үгийг одоо настагаж ухаан юм. Тэгэхээр 9 шидийн юм үтсэн, үхгээс босдыг үтсэн буурлуудынхаа үгийг та нарт сонсгож байгаа. Энэ нэвтрүүлгийг хийхийн тулд надаас ямар их зардал гардгийг та нар мэдэхгүй. Би 100% өөрийнхөө хөрөнгийг энд зарцуулдаг. А би та нарт зориулж ном гаргасан. Ном гаргасан. За тэр номоо хэвлүүлээд энэ номынхоо олсон орлогоор би энэ хүмүүсээ цалинжуулдаг, нэвтрүүлгээ санхүүжүүлдэг. Та нарыг би номоо аваач гэдэг юм учир нь энэ. За тэгэхээр би Монгол улсын төлөө, Монгол улсын тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдлын төлөө, ирээдүйн төлөө би номоо гаргаж борлуулж өөрийнхөө бүх орлогыг энэ эх орныхон төлөө зарцуулж байгаа байх. Эх орныхон төлөө ахмадуудаа сонсох гэж би ахмадуудынхаа үгийг танарт сонсгож байна. Би нэвтрүүлэг бэлдэж байгаа. Бүр 4K форматаар. Хэдэн 100 жилийн дараа байж байгаа 4K форматаар би монтажлдаг. Давинчигээр бүр кино хийдэг монтаж юм байна. Одоо Давинчи дээр ажилддаг хүн Монголд цөөхөн. Би Давинчи дээр нэвтрүүлэг хийдэг. Одоо ихэнх телевизүүд Идиус юм уу? Юун дээр Adobe Premiere дээр монтаж хийж байгаа. Манайхан бол Давинчи дээр монтаж хийдэг, Давинчи дээр өнгөт авдаг. Маш чанартай. Асар өндөр чанартай. Би YouTube дээр 4K бичлэг оруулдаг. За, би бас найруулагч хүн болохоор чанартай юм ихийг боддог. За, ингээд би нэвтрүүлэг хийж байна. Одоо би бас бодно. Одоо би хөдөөнийхөө малчтыг амьдралын их ухаан суудсан. Малчтаасаа би ярилцлага авч, малчтаасаа дугаар авахын тулд би Өвөр Анган аймгийн сумдуудаар явах гэж. Би маргааш өглөө би Өвөр Анган аймаг явна. Энэ мөнгө хинээс гарч байгаа. Энэ юуны төлөө зарцуулагдаж байгаа. Би талбай дээр энэ хар хүүтэн та нарыг орилъя гэсэнгүү. Би яг хэлснээрээ явж байгаа. Миний үг үйлдэл хоёр зөрөөгүй. Та нарын мөнгө эрдэнэ, та нарын өмжир дулам, та нарын нөгөө хүннүү Монгол байгаад идэг. Өөр хэн бидгийг их оромжт. Лайвчт та нарын цэнхэр ус цэрэн ийм нэвтрүүлэг хийсэн үү? Хятадуудын эсрэг, Монголын төр чигдсэн хятадуудын эсрэг энэ том тогтолцоо болсон, энэ их мөнгөтэй, их мэдлэлтэй маавчсан ийм том хар хүчний эсрэг бид нар хуруугаа хөдөлгсөн юм уу? Одоо би армаан биччихье. Ховсгал гэж. Энэ юуны төлөө юм? Бас л та нарын төлөө. Би өдөр шөнөгүй, би нойр хоолгүй би сууж байгаа. 4 сард болох номын баяраар би ховсгол армаанаа гаргачих юмсан. Армаанаа одоо би армаанаараа би танарт нөлөөлөх гэж байна. Тэр армаанд гол дөрүүд байгаа. Монголд төрж өссөн, монголчуудад гадуурхагдж өссөн хятадын ирлиц хурлицууд том болоод монголчуудаас яаж хонзонгоо авдгийг. Ямар хүмүүсийг хороодгийг. Төвдүүд харааж алдгийг. Орсууд буудаж алдгийг. Хятадууд хоолонд нь хор өгж алдгийг. Тэгэхээр Монгол төрж өссөн хятадууд Монголын төрийг яаж самарж яаж тоглож байгааг би арман дээр бичсэн. Тэр арманаа би эх орныхон төлөө зориулж бичиж байгаа.
Монгол улсын үе үеийн эх оромчдын гэгээнд орсгалд. Монгол улсын тусгаар тогтнолын төлөө ясан хугацуулж, цусаан юулж байсан өвөгдийнхөн сүмсэнд зориулж би арманаа бичиж байгаа. Энэ миний эх орныхон төлөө хийж байгаа ажил. Би нэгээр мөнгө олох гог. Энэ арманаас олсон орлогоороо би дахиад би кино хий. Тэр кино маань бас л хятадуудын эсрэг үндэсний аюулгүй байдлын зэрэг монголчуудын ухааруулахын төлөө би кино хий. Би монгол улсын төлөө нэвтрүүлэг хийж байна. Би энэ нэвтрүүлэгтээ би хиний сонсдоггүй өвөгдийн үгийг би та нарт сонсгож байгаа. Одоо би айжмаар малчтынхаа үгийг сонсоно. Дараа нь би орчин үеийн залуучуудаа нэвтрүүлэгтээ өрнө. Цус цэвэр, нэр цэвэр нэвтрүүлэгт залуучуудаа өрнө. Залуучууд эх орноо юу гэж ойлгоод байгаа юм? Өвөг дээдсээ, түүхээ, өв соёлоо юу гэж боддог болсон орчин үеийн залуучууд. Би залуучуудынхаа үгийг та нарт сонсгоно. Дараа нь би дунд үеийнхнийгээ сонсгоно. Тэгээд би улс төрчдийг, энэ хотгор шанагийн Хүрэл Баатарыг, энэ Чойжил Жамцыг, би энэ Ануужинг, энэ хятад нөхөртөө би энэ тэр улсын хурлын гишүүн, эмэгтэй гишүүнийг эрлээ зүгтүүд гаргацсан. Би эднийг би нэвтрүүлэхдээ оруулна. Яагаад та нар Монголыг ингэж хорлоод байгаа юм? Энэ их баялагтай, ийм газар нутгтай, ийм цэнгэг агаартай, ийм цөөн хүлээ өвжиж бид нар яагаад ингэж ядуу амьдраад байгаа юм? Яагаад бүгдээрээ ийм өртөө? Яагаад бүгдээрээ энэ дэлхийд байхгүй муухай хорт хавдраар ингэж бүгдээрээ үхэж үргэдэж байгаа юм? Хэн дуугарч байгаа энэ нийтлээ? Та нарын тэр хайртай өмөрөөд байгаа хүнс чинь нэвтрүүлэг хийж байгаа юм уу? Би та нарт зориулж би дуу өгт хийсэн. Тэр дуу дөнгөс сая та нар сонссон. Энэ дуу их тийм амархан гэж бодож гинүү та нар? Монголын үе үеийн эх оромчдын төрсийг оруулаад би клип хийсэн. Бас л та нарт сонсох гэж. Агуу лавг сүрэнгээр би дуулуулсан, харангийн лавг сүрэнд дуулсан. Одоо би нэвтрүүлэг хийж байгаа. Би армаа мичиж чинь та нарт зориулж. Би тэр армаанаас олсон орлогоороо би киногаа хийнэ гэж би бодож байгаа. Ямар ч ашиг байхгүй. Энэ нэвтрүүлэг нэг төгрөгч олдгүй. Нэг төгрөгч олдгүй. Бүх юмаа би энэ зориулж байгаа. Өөрийнхөө амь насыг, ар гэрийн амьдралаа, үр хүүхдээ хаяад би бүх юмаа би энэ зориулж байгаа. Эх орныхон төлөө өөх шиг ариун үйл хаач байхгүй. Би хизээч өөхөд бэлэн. Зовхгүй өөх юмсан л гэж би боддог. Одоо би ганцхан бодлоо. Өөхтөрөө тодор хурдан өөх юмсан, удаан дарчиж хүний гарт орох юмсан л гэж би хичээж байгаа. Би бүхнээ би та нарын өмнө хэл байлгадаг. Гэтэл юу гэнэ? Намайг хужаа гинэ үү? Наа чи хятад гинэ үү? Хятадуудыг өмөрж энийг хийж байгаа гинэ үү? Үхсэн пицца. Хүнийг харлуулж болно. Тим үнэмшилгүй харлуулдгүй маа. Заа юу. Тэгээ дэмжихгүй. Тэгээ зүтгээд байгаагаа дэмжихгүй. Илээ бала пицца нараар дэмжээл. Би танараас гуйс, намайг эмчлээд өгөөч ээ. Би муутай хөө. Эмчилгээний мөнгө гуугаагүй. Ганцхан би махан биенийхээ зовлон би идэх гэж би гуугаагүй. Би гэр оронгүй хөө. Би хүүгээ хөтлөөд гудамжинд явж гин. Надад гэр авах мөнгө өгөөч ээ гэж би танараас гуугаагүй. Би танараас хоолны мөнгө гуугаагүй. Та нар юу гэж байгаа 5 төгрөг эх орны төлөө зарцуулагдана л гэж хэлж байгаа. Иннээсээ болж би гуйлах чинь түүлэх чинь 9 шидэрээ дуудаулж байгаа. Намуудалтаж авахгүй.
одоо тэгээ цагаан сар болж байна. Цагаан сарын билгээр таамар 20 мянган төгрөг хүнд өгснөөс 20 мянган төгрөгөөр миний номыг авчихаа. Миний номыг билэг болгоод хаан хана ашигтай. Билэг билгийн дэд ном гэдэг. Нэгэндээ ном билгэл. Цагаан сараар. Тэр мөнгөөр чинь нэвтрүүлэг цаашаа санхүүжээд би цаашаа нэвтрүүлгээ хийж явмаар байна. Би Монгол төрийн эсрэг юу ч хийгээгүй. Би Монгол төрдөө тусалж байгаа. Монгол төрөө ариун байлгах гэж, Монгол төрөө шударга байлгах гэж, Монгол төмнөө баян задаглан өргүү ширгүү сайхан амьдруулахын төлөө би зүтгэж байгаа. Миний нэвтрүүлэгт муу юм юу ч байхгүй. Зай юу? Тэнийхэр пистанер.